3 цагаан та бүхэнд өнөөдөр өдрийн мэд хүргэе. Binance-с trade main руу эрхэм мөнгө одоо хитвчээрээ хитвч руу эрхэн олдохыг би таагүй. За чи яа одоо ингэж Binance үндсэн хитвчэн дээрээ дараад overview хэсгээр нь дарлаа. Эндээс за withdraw буюу гаргах одоо авах гэдэг үйлчлэлээс. За эндээс Litecoin ч юм уу Alic coin одоо эндээс сонгоно гэсэн. Инки юм харин одоо энэ дээр байгаа хадгалагдсан хаягууд дээр хэрхэн өөрийнхөө хаягийг оруулах вэ гэдэг. Эндээс address management руу орлоо. Энд дээр байхгүй тийм ээ. Add withdrawal address гэдэгтээ дарлаа. Coin гэдгээ сонглоо. Litecoin маань энд дээр гарч ирлээ. За энэ бол сонгогдчлаа. За LTC гэ. За label дээр нөхөх төр trade cig mn гэж. За энэний хаягийг олохын тулд одоо trade mn руу орно. За энэ хөтрэйд минийха за трейд минийха хайг руу орлоо тийм ээ. Энэ дээр та бүхэн хитвч гэдэг дээрээ дараад дарангуйч нь доотлын хэсэг гарч ирнэ. Эндээсээ та бүхэн орлого гэдгийг сонгоод энэ орлого байж шуулна, энэ орлого байж шуулна. Яг эндээс сонгох шаардлага гардаг учраас яг аль нэг нь сонгож болно гэсэн үг. За тэгвэл орлого хэсэг рүү оръё. Трейдинг мен нарийн төрөлд жоо юу та бага ажилтаа учраас за ингээд та бүхний энэ орлогын хайг чинь эндээс ингээд юу сонгоно, койно сонгоно, Litecoin энэ дээр гарч ичинэ. Тэнгүү таны орлогын хайг энэ дээрээ гарч ирнэ гэсэн үг. За одоо уншиж байна. За ингээд таны орлогын хайг чинь ингээд трейдинг мен руу ордог орлогын хайг чинь ингээд гараад ирж байгаа. Тэгээ үнийг ингээд хуулж авлаа. Хуулж аваад одоо Binance-ийнхаа энэ адрес дээр хуулж тавина гэсэн үг. За ингээд энэ хуулсан хаягаа add whitelist гэдгийг заавлаар даруул илүү дээр байт юм аа. За submit дарлаа. За submit дарахад энэ дээр mail хаяг дээр чинь одоо хаягаар чинь дамжуулаад үйлгэнэ. Код илгээнэ. Үнийг авахын тулд send хэсэгтээ дарна гэсэн үг. За send дарлаа. 60 секундэд одоо нэг линк хурж ирнэ. Та хурж ирнэ. Үнийг нь энэ дээрээсээ харчин гэсэн үг. За. Логин тийм ээ. За энэ Google verification code гэдэг юм уу? Утсан дээр суулсан authenticator гэдэг Google authenticator гэдэг энэ application-аар дамжуулж одоо кодоо харна гэсэн үг. Энэ бол 10 секунд тутам өөрчлөгдөж идэг юм код байг гаргаж байна. Эртгээ 20 секунд тутам. За ингээд одоо миний хаягийн дээргээ ихтчлээ. Тэгэхээр одоо хитвч руугаа дахиад оръё. Одоо тэгээд withdraw буюу гаргаж авах юм дээрээсээ Litecoin сонглоо. Тэнгууд хамгийн дээд яг trading manager хаягийн дээр орж ирсэн байна гэсэн үг. Ингээд үүнээсээ сонглоо. LTC буюу Litecoin-ийнхаа хэмжээг сонглоо. Эндээс 3 буюу одоо ингээд бага үлдэгдэл энд харагдж байгаа энэ үлдэгдлээс бага доог оруулна тийм ээ. Харин ингээд гүйлгээ гаргахаас өмнө энэ transaction fee 0.01 Litecoin-ийн судалт байдаг. Ингээд submit дараад таны гүйлгээ амжилттай болно гэж ойлгох хэрэгтэй. За та бүхэн дахин нэмэлт бичлэгүүдийг үсч ивэл тайлбарууд үсч ивэл та бүхэн доор сэтгэлдүүдтэйч доор сэтгэлдүүдтэй бичээрэй. Аа мөн таалагдвал лайк тэгээд бусдад өгөхийг хүсвэл шеэр дараарай. За баярлалаа.